Наа одоо хэрэг та маш их санаа удаа. Тэгээд өнөөдөр бэлэр үүсгэн би айгүй сонирхолтой бэлэх хөхөө. Тэгээд ганцаараа яаш. Манай агаа маань оролцсон. Тэгвэл ихлээр битөрингээ солонгос зарим тавсан. Битөрний нэг хэмэрх зарим аваагүй заяа. Тэг юм ч бас ингээд таачуудаа part 2-ыг хийвэл яг би арай ихийг авъя гэж бодож байгаа юм. Зүгээр эхэндээ та бүхэн таалагнаа гэж одоо тэгээд жоохон ихийг аваагүй. Тэгэхээр битөринг доороо тав төвцэн тэг бол тасарч маадгүй гээд зарим нь харуулъя. Та энэ зүйл харуулчих заяа. Би харуулъя. Тэр ихэндээ ингээд нэг оранжтай зарим авсан. Энэ ямар гэдэг юм бэ? Тэгээд нэг сэндвич зарим авсан. Айгуу гоё хайлуулсан. Тэгээд энэ нэг алинтай. Тэгээд нэг байг харсан тийм шээ сний зүгээр авах гэсэн. Нэг дөрвөн зарим харсан. Тэгээд дараа ч удаа би пастор хийн гэж одоо тэгээд байгаа хэвч байгаа. Алиас нэг хэлчих лгүй. Бори моритэй ингэж нэг харагдаад байхгүй. Скул энийг хэлчихэд түү. Уралдаад энийг үгүй. Ну хоёртой болохоор ингэж гоё гэдэгсэн. Удаа тэ нугас авах болчих. Тэр дөрвөн сая хөргөснөөс гаргасан болохоор. Уурчиж. Түүлийн шиг сон. Гэсэн гомт юм аа. Гоо юмтай хаах гэж үзье. Түүлийн жирийн зармаг хийж шахлаад бай. Хэд тоо вэ? 7.5 8. За мөнх 7.5 агаах 8. Тэгвэл одоо аль үнийг ингэ сонголтоо авахгүй. Хэлбэр нь нэг жоох ингэ Тэгээд хоёр арай өөр чинь аккаунт сарын би нэг намсгүй. За өөр юм. Яаж хуваах вэ? Нийм биш юм уу? Энэ юм чинь сайжлах юм шиг байна. Наад хоёр энэ хоёрыг хэлсэн хоёр хайлуулчаад тэгээд хайлуулсаад байдаг юм. Энийг хэлээд хуваах хэрэгтэй гэхгүй нөгөө нэг юм болохоор. Гэтэл чи бид нэр ангаах гэдэг заяа. Энэ ингээд оройтой юм шиг байна. За энийг жижигсэн сэтгэхий заяа. Таны хөтөл хуваацсан. Таны хавс үцгээе. Хил дээр. Гой байна. Юу тийм нэг бүрхийн нэг оройтой зарим гэдэг шүү дээ. Тэрнээс баг яа шахгүй. Тэр гасан чинь натхан юм гой байна. Яа гисэн. Мөсөн. Бустын яг амсаг болохоор эртэн хийх юм гэдэггүй юм ч бас. Юу нэг азын хами талгч нь. Наад чинь тон 9.5. Энэ гоёч болох шээ. Нийтгүй штий. Хайч үү тэрхүү. Хайч ба яа фут юм бий гэж. Нийтгүй наа. Ник яаж ажиллах вэ? Шүрд. Тань мэдтэй. Ни габр яг үлээ ёо юм уу тийм ээ. Юу гэдэм биш лээ шүү дээ. Би юу ч мэдрэхгүй юм. Бро. Ни габр яг хөлтлөө ингэ бүр улаацсан байна. Зүр жирийн уран ч үсшиг лантаж шүү дээ. Тим гой биш мэнэ. Зүгээр тэрний ууранд жүс шиг л амт. Энэ арай гоё явах гэж бодож байна. Би бас дахиад ер нь аюу чаленж юм хийх гэж байна. Тэгээд 100-аас хаш өрөөсө хийгээх болохоор бас аюу гоё юм гэж бодож байна. Энэ удаа харин би натхаас ч явж байна. Би зөвхөн амсчтэй тэг нэгийг багт нь жүсээр нь. Би л part 2 хийсэн дээр гэж бодож байна. Тийм. Тэгээд надаа юу нэг аргагүй таалагд. Чо та нарт хэрэг өөрхийн таван дээр тав. Тэгээд итгэж байгаа хэцүү юм. Гэтэл хоол энэ данаа өглөө. Энэ данаа өгөх байха тий. Надад л энд 6. Гад тас 6. Энэ нэг юм гоё шиг. 7.5. Нэ. Бро миний гарын 8 стики. No. Яа part 2 үзмээр бол коммент хэсэгт бичээрэй заа. Тэгээ надад бүр хамгийн таалагдсан гэвэл энэ л юм.
Я 45 авдаг энэ ус. Энэ бүр яг энэ бүр ингээд нэг ч гоё биш заяа заяа нөгөө зүр жири нөгөө Oreo-т ингээд бүрхээ зарим гэдэг штэ зүр зардаг. Тэрнээс яг нэг юм ялгаа үтгтэй ингээд гадны дэлхийн талах шиг юм бүр амар гоё юм байна. Тэгээд надаа энэ бүр зүгээр талах юм шүү зүгээр тэр нэг юм. Тэнд чинь талах байхаа тэгээд зүгээр ингээд илтэрэр лөө. Илтэр. А илтүрэр. Хэ илтүр гэдэг юм уу? За илтүрэр. Илтүр гэдэг тий. Мм. Энд жоохон хайлуулж яахгүй аюу ингээд хитүүтэй байна. Та нар бас эдрээс амсч исэн бол хамт таалагч исэн үү? Үсчихвэ. Энэ бас яахгүй юм бэ? Эний бас нэг ванильтэй нэгсэн гэхтээ энийг ихлээр үзээ тэгээд парт 2 дээр яах вэ? Нөгөө их нь олж үзээ гэж бодъё. Парт 2 дээр эднэрээс арай өөр үд нь хамнаа. Радуу дараачих дэр нэнийг дахиж оно. Гэрэ өөр юм. Гүй ээ нэг он. Нэг дахиж авч яах юм? Bombastic side eye. Тэр их гараа гоц дээр зөөх тэгвэл брэймэр ингээд алдахгүй. Гэс гараа гоц төр дээр. За тэгэхээр юу ч гэсэн та байл та. За тэгээд юм хөвчлэг боллоо. Тэгээд та бүхэн таалагдсан гэж найдаж гээ. Тэгээд даарчуудаа бас та нар ямар зарваг зөвлөх вэ гэж юу гэсэн. Нэг бол министран л очиж олно. Тэгээд та хэлснээр нэг арчин комент нэг. За тэгээд нэг юм хөвчлэг. Bombastic side eye. Идээд ах юм аа. За тэгээд нэг юм хөвчлэг боллоо. Тэгээд та бүхэн таалагдсан. Муухай хичээл энийгээ идээд идэхгүй хойл амар болсон. За тэгэхээр нэг юм хөвчлөг боллоо. Тэгээд та бүхний таалагдсан гэж нэрж гэн. Тэгээд би парт 2-ыг хийвэл та нар юу миний Instagram хаглуу яг ямар төрлийн заримуу танарт айгүй таалагдсан бэ гэд хэрэг имлэгэн дээр харж байгаагүй мэдчихсэн бол тэгээд миний Instagram хаглах үсг бол коммент хэсэг дээр бичээд өгөөрэй. Энэ бичлэг юу гэсэн одоо айгүй таалагдж байна. Яг л би нэг анхнуудаа хийж гэн. Тэгээд би парт 2 парт 3-ийг ер нь зөндөө олон хийж магадгүй яг л солонгос аймагт Монгол зөндөө дэг байх гэж бодож байна. Тэгээ бас ганцхан солонгос аймагч дахиад бас зөндөө чаленж уу тэгээ ядж байгаа болохоор чинь та бүхэн лайк даа дээрээ. Даачин бичлэгтээ дээр даачин бичлэгтээ явжсэн бүгдээрээ бас айгүй гоо чаленж хийгээд байж гин. Тэгээд лайк даа, subscribe хийгээд дээрээ. Тэгээд баяртай. Тэр баяртай хэлчихтээ. Баяртай. Баяртай. Яа, бүр завсан болчих юм аа нэг юм бичлэг